За баярлалаа та бүхэнтэй бас энэ өглөөний мэндийг хүргэе. Цүмэн энергийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол одоо зарчмын хувьд дэмжиж байгаамаа. Хуулийн төслийн үг найруулга текстийг бол сайжруулад явах боломж ол бидэнд байна. Сая учир сайдын ярианд бол гарлаа 27 жил гар 30 гаруй жил ярьж байгаа гэд. Өнгөрсөн засгийн газрын үед бол буюу оюутны ерөнхий сайдын засгийн газрын үедээр бас энэ ажил нэлээ урагшлах алхамлага орсон. Өөрөөр хэлэх юм бол хууль зүйн дотоод эргийн сайдаар ажиллаж исэн Нимбатар гэдэггүй энэ ажлын хэсгийг ахалж энэ Француудтай хийх хилцээр нээж миний би бас нарийн бичгийн даргаар нь одоо ажиллаж яг өнөөдрийн энэ суур амнат дээр нэмэх нь тусгай амнат дээрэс нь энэ үнийн өсөлтөөс одоо хамаарж байгаа өснө нэмэгдэх амнатын авах асуудлуудыг үндсэндээ тохирсон. Энэ дээр ч гэсэн улс төрийн дэмжлэг болгож бас одоогийн өхөрлийн дарга ч гэсэн одоо бас оролцоо явьж байгаа би бас санаж байна. Тэгээ энэ ажил бас хилцээр маань урагшлахад өнөөдөр энэ хуулийн төслийн нэмэлт өөрчлөлт зайлшгүй шаардлагатай байна. Тэгээ энийг цаг алдалгүй бас одоо оруулж ирж яаралтай даврын хилцүүлж байгаа учир сайдд бас талархаж байгаа. Бас энэ асуудлыг ойлгож бас улс төрийн ир зөрг гаргана гэдэг бол бас чухал үйлч. Тэгэхээр гишүүд маань ерөнхийдөө зарчмын үед бүгд дэмжиж байгаа шүү дээ. Тэгээд оюутгын төслийн дараагаар Монгол улсад одоо томоохон хөрөнгө оруулалт орж ирж байгаа ийм төсөл болох юм аа. Мэдээж одоо юу гэдгийг төслийн багтаамжийн үед бол тийм том төсөл биш. Оюутгуудаа харьцуулах юм бол жижигвтер 5 тэрбум долларын л одоо эргэлтийн одоо тодорхой хэмжээний валютын өрсөлдөл орж ирэх ийм төсөл байгаа боловч ач холбогдлын хувьд маш өндөр юм аа. Гадаад харилцаа 3-4 төршийн одоо ирэх ашгийг Монголд оруулж ирэх. За дээрэс нь тэр дундаа нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлийн 5 орны нэгтэй Монгол улс хөрөнгө оруулалтын гэрээ нэгдэг бол одоо бидний одоо тусгаар тогтнол аюулгүй байдлын талтай бол одоо хамгийн том баталгаа болж өгөх юм байна. Тэгэхээр бас гişүүд маань нэг хоёр зүйлийг хольж яриад байна. Энэ урааны олборлолтыг явуулахаас гадна цаашдаа энэ одоо зүйлийг баяжуулж эрчим хүч гаргах уу гэдэг бол тустай асуудал. Энийг бид нэр одоо энэ урааны хилцээрийг явж ийж эхний ээлжинд ядан шар нунтаг олборлож энийг экспорт нь гаргаж ийж дараагийн ээлжинд энэ атомын цахилгаан станц барих ажил бас нэг шат ч гэсэн урагшлана. Тэгэхээр өнөөдөр бас дэлхийд 1970 оноос хойш нэг 470 одоо атомын цахилгаан станц буюу реакторууд ажиллаж байна. Нийт одоо дэлхийн эрчим хүчний 10% үйлдвэрлэж байна. Саяын одоо IMF-ийн хурл болон Дэлхийн банкны одоо захирлуудын хурл дээр бол цэвэр энэ эрчим хүч буюу энэ clean energy гэдэг зүйл рүү явна. Энд дийлэн хөрөнгө оруулалтыг Дэлхийн банк болон сонирхч этгээдүүд хөрөнгө оруулалтаа хийнэ гэдэг зүйлийг хэлж байгаа дээр бид одоо шийдвэр гаргаж урагшлахгүй бол бид Монгол улс хоцрох гээд байна. Энэ Төв Азийн Казахстан, Узбекистан ч гэдэг юм биднээс эн чинь бүр төрүүлээ гүйлэн штэ. Тийм учраас бид энэ дээр цаг алдалгүй хиймээр байна. Тэгээ би одоо хоёр хаа асуулт асууя. Ерөнхийдөө энэ амнатыг тогтоож байгаатай холбоотойгоор бас цаашдаа хилцээрийг аль болохоор 34% эзэмшихгүйгээр Монгол улс одоо хөрөнгө оруулалт оруулахгүйгээр амнат авж энэ өрөгөж энэ хөртөх энэ чиглэлийг баримтлах ёстой. За мэдээж нэг 10% үнгүй үгийг гэдэг энэ дээр мэдээж давуу эрхийн явцатай. Тодорхой үетэй эрхүүд бас дагалдуулж өгье гэдэг. Энийгээ аваад бид нар бас явж болно. Хоёрдугаарт яг энэ чиглэлийг баримтлах гэдэг дээр байгаа юу учраас айдаг. Нэг удаа бас танхимын энэ төр дээрээс хэлмээр байна. За хоёрдугаарт энэ олон нийтийн мэдээлэлээр хангамаар байна. Зөв мэдээлэлэр. Тэгэхгүй ингээ одоо баахан ард иргэдийг тойрогдуулнаа. Гадны дотны эрх ашгууд ургаж эхэлнэ. Амилж эхэлнэ. Сүртэй сүртэй лайвууд хийж эхэлнэ. Орон нутагт нь очиж иргэдийг дарамтланаа. Эргээд энэ олон нийтийг тойрогдуулж янз янзын олон нүдтэй хурга ишиг тугал ярьж айлганаа. Энэ зүйлээс одоо бидэд бас ангид байх хэвээр зарчим барьж энэ одоо том хөрөнгө оруулалтынхаа эрх ашгийг бодож бид нар урагшлах хэвээр шүү. Энэ зүйлүүдийг бас хэлмээр байна. Тэгэхээр олон нийт мэдээлэл зөв өгмөр байна. Эцэст нь ус За хариулт өгье. Засгийн газрын гишүүн Монгол улсын сайд Мемосрын учрал. Тэгээ сайн зөрөг дарга бол энэ төслийн талаар маш сайн мэдээлэлтэй байгаа. Тэгээ энэ ажлын хэсгийн бас нарийн бичгээр ажиллаж ирсний хуваар тухайн үед энэ хилцээ нэлээдгүй бас урагшлаад анх энэ өсөн нэмэгдэх хамнатын талаар бас хилцэж эхэлж байхад бол бас нарийн бичиг байсан. Тэгээ Нямбатар сайд одоо их хурлын дарга гээд энэ ажлын хэсгүүдийг ахлаад ажиллаж байсан. Тэр хилцээ бол нэлээдгүй урагшилсан. Тэгээд одоо Монгол Улсын ерөнхийлөгч Франц тайлцлах үеэр амар эсгэлэн дарга дээр ажлын хэсгийг ахалж байхдаа тухайн үед тэр протоколд одоо яг энэ төрийн эзэмшлийн 34% амнатаар орлуулах тэр дотроо өснө нэмэгдэх амнат тооцох бүр энэ аргачлалыг протокол дээр тусгасан. Одоо энэ цөмийн энерги хуулийг дагалдуулаад энэ хувийг оруулж ирчихэ.
Тэгээ цаашдаа бол ураны өвн нь бол жил ирэх тусам өснө. Яагаад тэгэхээр ирэх жил бол нийт эрэлт чинь 120 мянган тонд хүрэх юм байна. Гэтэл бид дэлхийн нийтээр нийлүүлэх боломжинд 80 мянгатай байна гэхээр мэдээж энэ бол өсөх дамжиггүй. 2007 онд л энэ чинь 10 орчим доллар байсан юм билээ шүү дээ. Гэтэл 2000 өнөөдрийн байдлаар одоо 81 те 83 орчим байна. Тэгэхээр ингэж өсөж байгаа. Тэгэхээр бид хамгийн ашигтай нь юу вэ гэхээр Юутач суур амнатаа таваар аавь. Дээрээс нь тусгай амнатыг хідээр яаж орлуулах вэ гэдгийг засгийн газраас гэрээтэйг ам дүргэн мэдүүлээд их хурлаар шийдий. За тэгээ өснө нэмэгдэх амнаа тооцъё гэж. Тэр хамгийн багадаа 14-5 амнаа давна. Эргэжлээс үн өсөд эхлэхээр мэдээж энэ бол 19 хүртэл өснө. За тэгээ 10% дээрээ ямар нэгэн байдлаар өмнөх алдсан алдаагаа давтахгүй тулд тэр 10% ингийн хувьцаанд дээрээ Монгол улс санхүүгийн ямар нэгэн хариуцлага хүлээх болио гэдэг. Ийм л хилцлийн зарчмыг хийж. Тэгээ ер нь бас гайхаад байна. Цүмэн энерги хуулийн дээр яагаад тусгай амнаа таваас дэж гарахгүй гэнгээ хатуу хуульчилсан юм бэ? Яагаад? Тэгээ ингээ ямар ч хилцээр ингээ явахаар нөгөө тал нь зөвшөөрөөд тусгай амнаатыг ахиу бодёо гэхээр манай хуулийн дээр таваас дэж гарахгүй гэдэг ийм хатуу зөвхөлттэй. Хиний ашиг сонирхол байсан юм бэ? Хүмүүс эргэлздэг. Хилцээ яаж сайн хийгдэж болно шүү дээ. Тийм учраас энэ таазыг байхгүй л болох хэв. Ер нь Монголын төр зарим төсөл төр хэдэн хувааж авч болно. Бүр цаашлаад тэр төр ямар ч хэлбрээр тэр баялагын сангийнхаа хуулийг хэрэгжүүлж болно шүү. Тэгэхээр хуримтлалын сан руу тэр давуу ерхий хувьцааных нь ноогдлоо шилжээд үлдсэн тусгай амнаат, өссөн нэмэгдэх амнаат, суур амнаатаа тооцдог. Тэгээ мэдээж нөгөө аж ахуй нэгжийн орлогын албан татвар, бусад татвар хураамжуудаа бол авна шүү. Тэгээ эцсийн үр дүнд бид хоцсон байх хэв. Ийм л зарчмаа л одоо хангуулж байгаа гэдгийг хэлье. Тодруулъя. Ажлыг. За тодруулж суя. Пүрэвжийн сайн зэрэг гэшүү. За учир сайд баярлалаа. Ер нь зүгээр одоо энэ бас их зөвхөн урааны төсөл гэхгүй маш олон одоо цаашдаа хөрөнгө оруулалтын гэрээний одоо бенчмарк болох юм аа. Энийг л одоо зөв юмэрэг. Тэгэхээр энэ дээр бас чухал ач холбогдол өгч байгаа. Хоёрдугаарт яг энэ урааны одоо үйл ажил олборлох үйл ажиллагаан дээр одоо ус шашгасны төлбөр болон ус бохирдуулсны төлбөрийг арай өөрөө тогтоохч боломж бол байсан юм аа. Энийг бас хилцээр явцдаг нь ярьж исэн. Энэ удаад өгнөс хөндөд ороод ирсэн бол нэг мөр одоо шийдчих гээсэн. Ер нь зүгээр цаашдаа энэ ураа олборлолтыг дагаад атомын цахилгаан станцын асуудал яригдж болно. Өнөөдөр үнэхээр 500 мегаватт хүртэлх одоо атомын цахилгаан станцыг 1.2 тэрбум долларт барих тухайн одоо юу гэдэг хост буюу энэ төслийг хэрэгжүүлэх гэж байгаа орнууд нэг 25-30% гаргачвал тодорхой олон улсын санхүүгийн группуд бол одоо зээл олоход бэлэн байна гэж байгаа шүү дээ нийлэн өнгөлттэй. Тэгэхээр бид хэд энэ шиг урагшлах хэвээр. Өнөөдөр дэлхийд дээр нэг 440 гаруй реакторууд ажиллаж байна. Дэлхийн хүлэмжийн ийг одоо 2050. За ажлын хэсгийн 6 дугаар микрофон шинжээч тэгш 2. За сайн зүрх гişний тодруулалт хариулъя. Ер нь энэ ус бохирдуулсан гэсэн ойлголт бол яг энэ жишээлбэл энэ урааны төсөл дээр байхгүй шүү дээ. Уран байгаа тэр газар бол уран өөрөө нэг талаас цацрагийн хувьд хоруу чанартай, нөгөө талаас хиймэнд хоруу чанартай тэр орчинд байгаа усыг нь өөрөө ашиглаа битээ цэглээр ашиглаад ингэ явж байгаа учраас усын төлбөр авч болох байх. Гэхдээ ус бохирдуулсан гэсэн ойлголт нь бол яг физик талаас бол тийм одоо зохимжгүй том ял байна л гэж хэлэхийг хүсэж байна.